Та манайхаа өнөөдөр part 3. Бид 2 1 2 дээр яавгүй байгаа шүү. Уучлаарай манайхаа. Өнөөдөр аниатайгаа хийж байгаа. Аа гоё. Манай аниа хүлцээсэн байгаа. Part 1 дээр хэлэхгүй муухай юм. Уяа зэдэ бүр дуусгачлаа. Байхгүй. Одоо яаны идэж үзье. Яан гоё strawberry-тэй гэж бодоод гоё юмтай байгаа. Ели. Ели. Ели гэсэн байгаа. Тийм болохоор цэлцэгнүүр гэсэн үг. Манайд англиар ордог шүү дээ. Как TV заваад Орос үг шүү те. Хөөе. Оросоор как TV завод гэсэн үг юу вэ? Коммент хэсэгт бичээрэй. А бид хоёр мэдж байгаа. Юу гэдгийг бид хоёр би минь хэлээд байгаа юм. Хэлчлээ би минь. За, миний зовут Мишель, миний зовут Мичид гэж хариулна. Аа, тэгэхээр та нар шууд ойлгож байгаа бах те. Миний нэрийг хэн билээ? Мөнхтөрт Мишель. Бүтэн нэр чинь? Нэр Аа, тий, бүтэн нэр тийм л те. Бүтэн нэр Мөнхтөрч Мишель биш л те. Миний бүтэн нэр Мишель. Гэхдээ овогтойгоор Мөнхтөрч Мишель. Тэгээ Facebook дээр юм уу? Овогтойгоо. Би хоёрыг задлаагүй байх чинь. Ямар эм юм бэ? Ягаан ямар өнгөтэй харцгаая. Би угаасаа харуулсан тий. Би нот уусч. Би гараа угааж байна. Үгүй би нотос салфетка авчираа. <gasps> Би нотос салфетка авчираа. Та бид хэлээрэй. Нотос салфетка авчирлаа. Амар амар. Үй надаа. Манай өвөө эмээ юу урагшаа авцаа одоо ирж байгаа гэсэн, өнөөдөр ирнэ гэсэн. Тийм. Тийм. Аим. Одоо хотоос гарч байгаа. Би мэдчихтэй хэд хоносон, хэд хонож исэн гэж бодож байна. Мэдэхгүй. 100 100 100. Яагаад гэвэл ман бид хоёрын эгч Жижана гэдэг хүн байдаг байхгүй юу? Тэгээ Алтан болагт зуны амралтаар бид хоёр аймар удаан цуг.